Нийслэлийн шилдэг 9 өрх тодорч нийслэлийн засаг даргын нийгмийн хамгааллын асуудал хариуцсан орлогч буян талаагаас өнөөдөр шагналаа гартаа авлаа. Энэ жилийн нийслэлийн тэргүүний өрхөөр шалгарсан 9 өрхийн ихэнх нь гэр бүлийн аж ахуй эрхэлдэг амьдарч байгаа орчноо дохижуулан эко орчин болгон өөрчилсөн өрхүүд гэдгийг албаныхан хэллээ. Тодорхой бол сонгино хайрхын дүүргийн 23 дугаар хороонд оршин суугч сүхээ өрхийн аж ахуйг 1990 оноос эхлэн эрхэлжээ. Тэднийг хашаанда мот бот хүнсний ногоо жимс жимсгэн тариалдаг бол Баянзүрх дүүргийн 5 дугаар хороонд оршин суугч цогоо амьдарч байгаа орчныг зүлэгжүүлж ногоон байгууламж мод бут жимс хүнсний төрөл бүрийн нарийн ногоо тарих зэргээр өрхийн аж ахуйгаа өргөжүүлсэн байна. Хоч үедээ үлгэр жишээ болсон шилдэг гэр бүлийнхэн залуу гэр бүлүүдэд хандаж инхүү ярьж байна. Жичгэн ажлын саад гэдэг нь амьдралын саад бол нэг секундын дотор болдог уур гэдэг юм байгаа. Уура боогод хоёр тийч сайхан харахад бол учир байна. Евчаасаа буугаарны гэж хамгийн сайн сайхан нөхөж эвийг гэрхмэлж хөдлж хөдлмөрлж байхыг одоо гүмхнээсээ хүсэж байна. Ив найрамдалтай найшиг нэг нэгнийхэн хүндэтгэж найжийнхаа эвчил бодчих юм бол гэр бол ерөөсөө хамт сайхан байна. Нэгийгэн хайлан хамтарч юм зөвлж зөвлж хийж яхад л ёстой. Ир бол тэгэл ирвэл сайхан байна л гэж бодож энэ. Ер нь улс орны үндсэн нэгжэл гэр бүл. Эндээс улс орны бүх нүүр царай, нийгмийн хөгжил, хүнийх нь амьдралын төвшин, харилцаа гэдэг бүх юм энээс үүсэх ёстой. Тийм учраас үндсийн үндэс бол гэр бүл гэдэг асуудал бол маш нандин, маш их өргөн утгатай ийм агуу зүйл. Тэр бид бол гэр бүлийг л зөв төлөвшүүлж, гэр бүлийг зөв хүмүүжүүлж, зөв одоо залж чадвал улс орн тэр чигээрэл хөгжин бүх зүйл бүтэн л гэж боддог. Залуу гэр бүлүүд гэр бүлийн доторх одоо гэр бүлээ яаж зохион байгуулна уу тэр хэмжээгээр л амьдрал нь дээшилж явдаг. Ер нь хүүхдүүд залуучууд бол алхам тутамдаа ажилсгал байх хэрэгтэй. Тэгжээч айл гэр өнгөтэй өөттэй үр хүүхэд нь хүмүүжлтэй юм явах ёстой гэж би ойлгодог. Энэ нь одоо залуучуудыг бол энэ дэвчээртэй амьдралдаа зөв сэтгэлтэй би нэгэ итгэжил амьдрал одоо амьдрал сайхан явна шүү дээ. Тэгээ би нэгэ хэлсэн ярьсан үгийг хүлээж авч чаддаг. Ер нь бэрхшээлэг давж чаддаг хүн л амьдарч чаддаг шүү дээ. Тэгээ би одоо тэгжил хэлэх байх одоо ирээдүйдээ хүүхдүүд минь одоо энэ ажил хийж амьдарч биенийхээ сэтгэлөө үгийг дааж амьдэрсэн хүн сайхан амьдэрдэг шүү л гэдгийг хэлээд. Сүүлийн жилүүдэд залуус гэр бүлийн